За, сайн байна уу? За, Undawn тоглоомоор gameplay хийж байна. За, тэгэхээр та бүхэнд өнөөдөр Blockhead орж үзүүлнэ. Blockhead. Blockhead дээр хэрхэн loot хийх вэ? Миний хамгийн гоё одоо event нь яг энэ event байхгүй Blockhead. Тэгээд яг хуу Blockhead-ээс гарахдаа та юугүй гарах ёстой шүү. Бас нэг хайрцаггүй гарах ёстой. Болохгүй бол бүр ингээд хайрцаг чинь дүүрээд нөө бас нэг нөөц хайрцаг гэдэг байхгүй. Тэр хайрцаг чинь бас дүүрээд аль аль тал нь дүүрчих юм бол нэг хүний дээрээ очиод амиа хорлож болно. Нэг хүний ганц хоёр будаж болохтой. Хүмүүс бас чамайгаас устгаж болно. За, энэ бол warehouse. Энэ за ингээд та ингээд тийм болох шаардлагатай гэж тийм ээ. Blockhead дээр юу байна уу? Blockhead дээр тийм байна уу? За, одоохондоо байхгүй байна уу? Ингээ өөрөө team үүсгэж болно create хийгээд. Тэгтээ ярьш Blockhead дээр ганцаар яваад. Эхлээд энэ юу суга хайрцаг авч. Энэ дандаа би нөөцөө би дандаа шараар дүүргэх гээд байгаа. Явандаа бүр нэг завгүй өдрүүдээр гялс нэстэг рүү очиод заавал тэр Blockhead-ийн даалгаврыг биелүүлэхгүйгээр нисдэг тэрэг рүү очингуутаа өгөөд өгөө явчих гэж бодод байгаа. За, энд бол алдсан болж байна. Тэгэхээр би энд очно. Гэхдээ яг гянт нисдэг тэрэг рүү явцаагуур бас хүмүүс өөрийг чинь бас таныг attack лаад тэгээд хамаг loot хийж бас авах магадлалтай. Тэгэхээр та үхэх юм бол юу вэ? Энэ loot нүүд чинь бол байж гэн, энэ байж гэн, хоол мол энэ мод чулуу цавчин loot чинь бол байж гэн. Зөвхөн блокетийн loot буюу энэ л алга болно. Тэгэхээр энд ингээд шар мар энэ бол хамгийн суга хайрцаг нь. Энэ 400 silver нэг юутай өгдөг. Энэний дараа цагаан байгаа. Цагаан болохоор нэг 602-ыг өгдөг. Шар нь болохоор бүр хэдий өгдөг лээ. Яг гэрт байгаа шарыг сайн хараад хэлчихдэг гэж. За, тэгээ map дээр дараад энийг mark лаад тэгээд дахиад map дээр дараад энэ лүгээ mark лж чаддаггүй хийх гэсэн чинь мотоциклээ бариад л очихоос аль болох мотоциклтэй бол их зүгээр дээ. Хүн амьтан буудахад газ зугтаад онохгүй байх магадлал бас жоохон өндөр. Газ зугтах мөрөх магадлал өндөр гэсэн үг л дээ. Тэгээ би хүмүүс нэг заавал алцаад байдаг юм уу? Яг үнэхээр хүний ухах гэж байсан хайрцгийг ухчих юм бол яг таныг авах магадлалтай. Гэхдээ саяын алдсан болоо дууссан болохоор юу яатсан. Хайрцаг бол ухцсан байгаа. Гэхдээ заримдаа хүмүүс ухаагүй орхицсан байх. Нөгөө нэг өөртөө аймар өдрийн даалгаврыг биелүүлээд дууссан. Энэ хоосон байна л та. Хоосон байл энэ хэсэг нь хоосон гарна. Тэгээ дээрээс нь ингээд онлайн ингээд cannot be opened by yet гэж anymore гэдэг дууссан. Тэгэхээр энэ блокетийн даалгавар дээр ингээд 20 шиг eagle bandit унагана. 2 шиг block box ухна. Тэгээд нэг location ыг цэвэрлэнэ. Тэгээд ship block box, ship нэг block box гэдэг block box. Shift гэдэг нь болохоор нисдэг тэргэнд өөрийнхөө яг энэ газар очиж нөгөө юмаа өгнө гэсэн үг. Тэгэхээр би ийшээ сөрж явъя. Гэхдээ уул нь алцаа явчихвал их амар байдаг л та. Ийшээ очиж дундаас нь юм цавчих магадлал өндөр байдаг байхгүй. Зарим хүмүүс чинь юу яачт. Орхидог. Шинэ суудаа өгөөд. Яг би энэ box ыг ухалж болох юм байна. Ийшээ яваад энэ box ыг ухаж. Map н дээр нэг юм сул юуны box байдаг. Арай нэг гайгүй. They really didn't know what they were up to. Good person, bad person. За, энэ box байна. Энэ бол дүүрэн байна. Энийг нэг хүмүүс тоодгүй юм уу? Энэ нэг шар box биш. А, энэ хамгийн сул box нь ороод байж. Нэг миний над өөрт байгаа box. Энэ ингээд энэ box надад одоо хоёр шиг болсон. Airdrop-ын box бас гоё гоё. Бас drop бас унана хаяа. Энэ газрууд ерөнхийдөө унах магадлал өндөр байдаг. Тэгээ аль болох төв рүүгээ ойрхон явахыг хичээж явах хэрэгтэй. Энэ цай алдсан болоод дууссан тий. Тэгээ дараагийн алдсан энд болж магадгүй л ийшээ очиж. Гарууд ийшээ очиж магадгүй. Түрүүлээ очоод байж л. Түрүүлээ очоод алдчихвал хүмүүс гайгүй хамтраад нэг тийм болоо явчихдээ. Хүмүүс ер нь нэг заавал таныг алах гээд байхгүй л тий, бас гайгүй. Ер нь гайгүй. За, хамгийн гол нь map маань муу гэж юм марклжуулах юм. Тэгээ яаж ингэж хүртэл map дээр чинь заагаад өчнө. Энд нэг бас box байгаа юм байна. Энэ box ыг авчвал авчи. Crushed just like that. Би юу болж armor болсон шүү. Armor болж юу чи зогтох хэрэгтэй. Curse you and this world. За, яг энийг яг бандажлж идэв байгаа баг. Энэ level 1-тэй юугаа нистэй юу аль болох хадгалахыг хичээнэ. Энэ box ыг ухаад яачмаар байна. Яг эндээс жижиг сажиг loot бас гарч ирнэ. Тэднийг яг авч уулна. They really didn't know what they were up to. Үгүй чи хэдий суул. I must admit, you're not the best warrior I've met, but you are the most courageous. Good person, bad person, nah. Мэдээ үзэхгүй энэ аймар их цустай. Би armor аймар муутай болохоор энэ тий арай л үзэхгүй. Chaos очоод зүгээр хажуугаар нь гүйжиж л box нь авч. Тэр нь хамаагүй дээр. Ингээд очиж яг энэ завсар ингээд зогсоод бидний намайг хайрцаг болно намайг. За, одоо жинхэнэ гүйж зогтсон шүү дээ одоо тэгээд хүр болохгүй үхэж болно, үхсэн ч болно. Үхээд очоод дахиад хайрцаг авч бас болно. Асуудалгүй. Би араг хоёрын хооронд явж байгаа хүчтэй юм дөө. Энэтэйгээ ойрхон яваад үхэж болно. Энэ чинь нэг 20 минут тутамд нэг рейс хийдэг лүү 10 минут ч илүү. Одоо юу атсан. Тэгээ ерөнхийдөө рейс хийгдэнэ гэж байна. За, одоо би 3 box той болсон тий. Дандаа сул box нууд нь байна л та. Map ээ сайн анзаарах хэрэгтэй, бас drop унах магадлалтай. 5 box яаж иж нэг эсдэг тэргүүнд өгнө. Энд бас нэг юу байна? Энэ хайрцаг чинь түрүү ухацсан хайрцаг. Didn't find anything гэж байна. Гэхдээ өөр хүмүүст явбал бас харагдахаа л саяны юу нь бол 3 юм байна. Гэхдээ өөр хүнд бас өөр хүн ирээд тухаас бас өөр харагдах юм билээ. Би одоо юу ачи? Нэг бандит очоод өгчээ. Нэг eagle bandit. Энэ хүнтэй үзэх юм. Энэ хүн намайг энэ хүнийг буудах. Болохгүй байна. Аймар өндөр armor тай. Armor нь эхлээ багасна. А ингээд эдэрт очиж өгч. Энэ armor г болцсон хүн байна. Хоорондоо алдчих эдгээр. Золзож байгаа юм. Энэ намайг алсан сая. Ганцаараа алчих. Сая нэр гарлуу бөөндө зарж шít. Тэгээ би нөгөөдөх нь буудсан чинь тэр нь сайн намайг алчлаа. Би яар уг одоо үхмээр байсан юм. Хоёрын хооронд нэг armor чгүй юу чгүй. Цусчгүй. Одоо жинхэнэ нэг цусаа юм шүү. Тэгээ саяны гурван хайрцаг бол нэг үхэхэд харамсахгүй. Хүн ч тоож авдаг юм билээ тэрийг. Аль болох хүмүүс шар хайрцаг их авна. Цагаан хайрцаг яг авч болно. Би ахиад үхчихлээ. Энэ хүн ямар аймар байна. 3-ын 3 гартаа үзээд зоригтой гарах хүн бэ. Намайг буудах юм. Одоо миний хайрцаг бүр байхгүй болцоо. Одоо хайрцаг очив. Миний хайрцаг хаана юм? Дөрөв дээр дараад зэвсгээ гаргахаас. Би бүр 3-ын 3 хайрцаг гурвуулаа байдгүй нас. Ер нь зөөрийн шар хайрцгаа нэг хайрцаг нөгөө хэрвээ та хоёр удаа өгчих юм бол өмнөх хайр цогцсны чи юу байхгүй болчихно. Хамгийн сүүлд нөгөө нэг та ямар ч зэвсэггүй өгсөн болохоор таны өмнөх loot чинь байхгүй болчихсон гэсэн. Тэр хооронд харагдаад. Гаруутай үздэг юм уу? Үсрэх юм бол гайгүй, хүмүүс буудахгүй. Йоо, шал дими юу ачлаа. Хоёр дахь дээр очичлоо. Сая 7 дугаар мараад алцдаг ажилтай энэ. Байхгүй болцоо. Йоо, үсрэх юм бол хүмүүс яах ч. Би төвийг сахисан хүн шүү. Гэтэ яагаа те. Яг бандитыг очоо. Гэтэ энэ юу байх вэ? Энд яг алцсан. Намайг буудаж юм нэг нөхөр. Энэ хүн хайрцаггүй л юм л даа. Жоо холдоо үзье. Баг багаар өөрийгөө бандажлахаас. Бид нар яагаад байгаа бол хоорондоо миний хайрцаг байхгүй болчихсон. Хайр хайрцаг. Бүр ямар ч хайрцаггүй болчихлоо. Бүр ядарчлаа. Энд яг нэг жижигхэн нөгөө хайрцаг юм. And this world. Үхий дөө, үхий, үхий. Хоёрын хооронд цус мустай болчлоо. Намайг бууд. Намайг унах. Дахиад унах, дахиад бууд. Буудаач. Аа, хүмүүс ботнууд яасан ч их буудуулж хийж өгөх юм тэ. За, юу вэ? Одоо ч их үхэхгүй яваа. Жоохон юу яцчих. Энд миний нэг байгаа. Хүнтэй team хийгээд нэг яг гоё даалгавар биелүүлээд юу яах гэж үзье дээ. Блокет тэр. Блокет хэцүү хэцүү. Үнэхээр хэцүү. Гэтэ яг би тэр 105 гэртээ авч тавьсан armor ууд өмсчүүд блокет бол гоё алдсан нөө гаруудтай. Хуучны хайдаа armor тай л байл. Ямарсан цогцоо очих хатах юм. Ганц шиг юу байгаа. Ship яа, ship юу гоё бэ? And this world. Миний цогцож. Очиж яг очихоор яг үхсэн газар сайн мөхчихвөл за гоё гоё. Оо, энийг нөхөр. Ой, нэг миний юу ч би энэ адил үхсэн даа. Өөр нэг хүн миний цогцсыг очиж ухацсан юм байна. Оос байдаг шүү. Эй. Ой, тийм. Энэ нэг бас бэлгэний хаяа нэг зам дээр нэг ийм хэвтэж идэв. Яг энэ яг нэг байх хэрэгтэй. Саяны тэр нэг газар нэг байх хэрэгтэй. Тэгээд таны цогцос уул энд байх хэрэгтэй доо. Яг л энэ би үхсэн юм даа сая. Өөрийнхөө цогцсыг хайсаар атал явчлаа. Дахиад мотоцикл унаа холдчих. Тэгээд холдохоор газар заагаад өгдөг. Тухаар энэ жоохон холдсон. За, одоо map дээр дараад харчээ. Оо, байхгүй, харилцдаг юм байна. Хүн ирээд авсан юм байна л даа. За, одоо жинхэнэ хайрцаг лүүтлэнэ. Хүмүүс ямар баян бэ? Sheep өөр. За, би нэг sheep-ийг үзүүлчихье. Sheep яаж хийдгийг. Би блокоос над ганцхан хайрцаг зэрэг өгчих. Одоохондоо өмчлөө. Хамгийн сул хайрцаг л авчихсан. Дахиад нэг үг гэхээр юу та no long bombs to give гэж байна. Миний машин цохоод хамт явна. За, алдсан. Инээ. Инээ авлага гэдэг илүүд. Shopping success dollar хийлээ. Би бас үхээ л дээ. Арай болов. Энэ дүр яг нэг тийм юм байна л да. Би ухаж хэлдэх үү? Гуйж гин. Аа, ухаа хүн ухаад дууссан. Одоо түрүүлээ ухчихаар яг над ч хоорондоо харалцтай. За, энэнийхэн ард нь суугаа явчихъя да. Энэ хүн ганцаараа байгаа юм биш үү? Энтэй нэг тийм болоо юм шиг л дээ. Энэ даанч блок гэдэг энэ тийм юм жаа. Манай кампус а нэр миний camp ямар нэртэй гэхээр юу шүү. Гэхдээ Owl Gang 3-1 дээр л байгаа л да. Area 51 нэртэй camp байгаа шүү. Camp-ийн нэр нь Area 51 level 4-тэй camp. Саяхыг би буугаад өгч л да. Ухцсан юм хоосон юм. Ингээд энэ ингээд шараар харагдаж байвал юм байна гэсэн үг. Хоосон болохоор юу яаж ухцсан гэсэн үг. За, нэг хүнтэй л team хийчмээр байна. Уг нь манай camp leader байж штт. Camp leader. За, хаана очих вэ? Map дээр харж байгаад. Энэ төрлийн халдсан болж байгаа залуучтай. Болохгүй бол drop ухаа явчихноо юм шиг. Хайрцаг бай. Энэ жоохон сатна. Байрны дээр ингээ хайрцаг харагдаад байна. Ингэж харин яаж төлөө? За, энэ хайрцаг руу яаж төлөө? Иймэрхүү жижигхэн хайрцагнуудыг ухаад ингээд яваад ичиж болно. Тэр уул нь нэг тэр энэ зооны хайрцагнууд бол жинхэнэ шар юу гэдэг байхгүй. Хайрцагнууд. Одоо миний төв дээр байгаа хайрцагнууд гэдэг шиг. Гэхдээ би тэр төв дээр байгаа хайрцагнуудын талыг хүмүүсээс авсан. Зарим хүмүүс ч аймар хөөрхөн намайг ал, kill me гэнгүүтээ өөрийнхөө бокснуудыг өгөөд идэв. Эсвэл нөгөө нэг хамт ингээ юу авалцчихэнгуутаа сая гацчлаа. Гацаар нь суугаад явчихдیں۔ Ийшээ явдгүй юм байна. Энэ бүр тойрох юм байна. За, аль болох цусаа full ээлгэж чад орно шүү. Одоо жинхэнэ алдсан юм чинь. Бандит. Тэр нэг цэнхэр нь арай хэцүү их цустай. Энд ч бас хайрцаг байна. Энэ хайрцаг өгч дөө. They really didn't know what they were up against. Puny. Crushed just like that. Өө, ямар хурдан үхэж вэ би. Ачаад юм тавихын оронд л үхчихлээ. Серафим болон байж шүү дээ. Блокет тэр хурж ирдэг юм баг тээ. За, байж байгаа, эхлээд энийгээ хэрэглэж идэв шиг. Гялс бандаж хэрэглээд гарч байгаа. Эхлээд гялс юу цогцсоо авах. They really didn't know what they Энэ were up хэвдээс мэт. Харагдахаа байж. Миний хайрцаг байдгүй. Аа, тэрнийг юм нь ямар аймар бот. Би яаж чад 10 мод, 10 мод. Тэлтэрчлээ, тэлтэрчлээ. За, болохгүй бол гэр лүүгээ харьчаад шар боксноос авчаад. Гэхдээ уул нь дөрвөн шиг пант унахчвал даалгавар биелэх гээд байна л та нэг юуны. Тэгэхээр зогцоо. Байхгүй юу ч юм. Bad person? Nah. I'm just a soldier. Зүгээр л хайрцаг нь очоод сууж л өгч. Тэгээд болоо. Заавал тэрт үзэх шаардлага бол байхгүй. За, энэ хайрцаг авсан. I must admit, you're not the best warrior I've met. But you are the most courageous. Ийшээ гарч олдоод байгаа юм. Энэний юмас л холдох хэрэгтэй. Энэ лазер тусаж байгаа. Энэ юу босс шиг ухаантай юм. Гэхдээ яг босс юм биш л дээ. За, 20 юу бол биелсэн. Одоо нэг юу complete нь яг энэ газар хэлээд байгаа. Эдийг гүйцэлдүүл гэж энэ талаар биелүүлчмээр байна. Тэр хамгийн ойрхон ийшээ марклахаас. Drop яг унахгүй байна. Drop унчаас байл. Drop унаж байгаа болсон доо. Drop 15 минутын төлөө унаад юм даа. 30 минут ч илүү. Серапикт нэг баг болчихжээ. За яач би капитан бол. Капитаны хоёр би болч. Эдтэй нийлээд блокет явах ч. Серапин манай кемпийн лидер. Одоо ингээ харч манай кемп одоо Серапин лидер нь, Айлын болохоор deputy лидер. Энэ хоёр бол өдөр болгон ордог. 17 цагийн өмнө онлайн байсан гэж тэгсэн мөртлөө энэ дээр онлайн байх харагдаад байна дөө. Саний. А эсвэл юу атсан байх. Шууд ном эсэр гарахгүй шууд alt дэвтэр рүү гарсан байх ингэж юу яахгүйгээр. Шууд ингээ alt дэвтэр дээр дараад ингээ гарч тэгээ гараа авчт юм бэл. Наач бага капитан нааш өгөхгүй байсан юм аа. За, drop хүн үү, drop унчвал одоо 2 минутаа юм. Ганцхан. Ганцхан байдаг шүү. Нэг одоо нэг дөрвийг болчвол өдөр 5 бокс нөө нийт өгдөг. За, энэ I've marked a spot. юу вэ? Дандаа silver авт юм уу? За, энд бол болцсон болцсон. Дараа дөрөөс олж. Хартаас нь Good person, bad person. Нэг юу даалгавар бол биелсэн. За, ингээ өмнөд даалгавар бүгд биелсэн. Одоо энэ боксыг хэн ухах вэ гэдэг нь чухал. Айл үж ухацсан шүү дээ. Эрхийн зовлон ухчлаа. Одоо юу аа? Блокүүдийн даалгавар биелсэн. Одоо бол нөгөө бокс олох хэрэгтэй. I've marked a spot. I must admit, I've marked a spot. You are the most courageous, aren't you? I've marked a spot. Энэ ингээ хамгаалалт байх болсон байна. Над үлдэж байгаа байх тийм. Аа, би хоцорчлоо. Хайрцаг ухаж чадсангүй. Хайрцаг ухчээч шин. Алцаал ухна та эдгээр. Байхгүй. Осорц аль ятсан. Эдгэртэй ингээд олон хүн байхаас хэцүү тийм. Зүгээр дроп л гарч гэвэл. Дроп л гараад ирэх. Болохгүй бол гэр лүү очиод тэр хайрцаг авна уу, шар хайрцагууд. За, энд очиод. I've marked a spot. Шар хайрцаг авчмаар штэ. Шар хайрцаг болохоор өө чи хэтрээд энэ талаас нь орох гээд байгаа юм бах та. Үгүй, хэтэрч явах гээд энэ нөхөр. Одоо энэ чи ийш эндээс орохгүй шүү дээ. Заавал ингэж явах хэвээр. А эсвэл drop гараад ирсэн болов уу? Үгүй байна. Яг өөр зорилготой явсан байж магадгүй, тэр нөгөө нэг loot энд дүүрсэн. Би энэ минь хайрцаг явах үү? Жижиг сажиглан хайрцаг явах юм өөр. Над тэр шар хайрцгийг явах заяа алга өнөөдөр нэрээ. Нэг гоё шар хайрцаг ухаад дээжэд л шар хайрцаг ухан руугаа бүгд нийлээд дайрчихдээ гэсэн. They really didn't know what they were up against. Зүгээр сууж байгаа хайрцаг ухаж. Тэд алцаа шаардлага байхгүй. Just like that. Өө, ямар тэнэг юм бэ? Цэвэрлж л авахаас. Хэцүү, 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 үнэхээр хэцүү. I've marked a spot. Амьдрал үзэж чинь дөө энэ газар. Энэ чинь хоос харьцаа өстэй. Энэ чинь ч хоос л доо. Зогссон Good person, bad person? Nah. I'm just a soldier. Тэр унаж иж л авахгүй бол. They really didn't know what they were up against. Puny. Энэ хайрцаг энэ. Энэ. Одоо чи юуны хайрцаг вэ? Сая өөрийнхөө зогсны хайрцаг авчихсан. Одоо энэ кредитний хайрцаг өгнө. За, ерөнхийдөө болчихсон шүү. За, одоо юу явах нэ? Drop, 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 drop. Сумаас эргэлж тэр map дээр drop байна уу? Байдаггүй шүү. Өнөөдөр ямар азгүй байна. Явъя I've marked a spot. Арай гурван шиг шар бокс авчирч байгаад. Тэг хийгээд. Тэгээд блок хийдгээ дуусгая дөө. Уул нь дорог бохч гэж бодсон чинь. Ерөөсөө drop гарч ирсэнгүй шүү. Drop гарч иртэл хүлээдэг юм уу? Puny. Crushed just like that. Бас нэлээн сайн дуртай. They really didn't know what they were up against. Зудлаа хийчлээ намайг. Нэг л бодоггүй гэх юм. Энэтэй үзэх шаардлага байхгүй шүү дээ. За, drop. Ээж юм шүү. Drop яа гарч ирэхгүй байна. Одоо ганц бандажтай болчихсон баларсан. Өөрийгөө бандажлаж явахаас энд бандажтай явахаар бас хэцүү. Puny. Crushed just like that. Энэ нөхөр хаашаа бодоод байгаа юм? Энийг бүр унагамаар санагдчихлаа бүр. Яг тэр буудаж байхад нь л өртөх хэсгүй. Яг буудаж байхад нь зуцах хэрэгтэй. I've marked a spot. Яг буудаж байхад C-гээ дараад нөхрөх ч юм уу, эсвэл юм cover-лоод юмны араар эсвэл үсэрч үсрээд сунаас нь холдож болох гэсэн. Би сая зүгээр сэрлээ. Унаж гээд. Хүмүүс очиж зогцоо. Зүгээр арилж шүү. Өөр чи явж л. Энд нэг зогссон. Энд бол байсан да. They really didn't know what they were up against. I must admit, you're not the best warrior I've met, but you are the most courageous. шүү дээ. Нэг зогссон энд байсан ба. А энд байна. Crushed just like that. Тэгэхэд бүр байхгүй болсон байх та. Энэ. Зогссон шүү. Хөөрхөн зогссон. Тэр хаядаа яаш. Тэр зураг цогцол. Одоо бас drop ухаал. Яага map дээр drop унахгүй байна. Унахгүй байна. Унахгүй байна. Харъя дөө, харъя, харъя. I've marked a spot. Энд чинь хоёр шив байгаа. Тэгэхээр чи хоёр шив шар богс авчирна. Нөөц. Энэ нэг storage байхгүй. Warehouse эндээс 1 2. Энэ тавыг яг маргааш шууд даалгавар биелүүлэхээр энэ тавыг бол яаж өдөр 5 ширхэг өгдөг байхгүй. За, буцаж ороод хамгийн ойрхон нисдэг дүмрээ очино. Марк. I've marked a spot. Энд очино гэсэн үг. I've marked a spot. За, хайлуул цусаа бүлэл гарууд бас блокадын яг тэр нисдэг тэрэгний юм тэр шар арьстай чинь мэдэх юм бол алахыг л бодно шүү дээ хүмүүс. За, энийг I've marked a spot. За, цусаа бүл болгоод очино. Good person, bad person. Nah. Тэр ялаас үнэхээр өгч байна. За, энд бас нэг хайрцаг байдгийг мэдж байгаа. А, энэ болохгүй гэж. Бид нар ахиж тэр дуудаж яах гэж байгаа юм. А, энд нэг бокс. Энийг авчи явах хэрэг бол бид нар чинь бас даалгавар биелүүлэхгүй өдрүүдэд гялс гялс өгөөд аймар амар идэх. Би нэг шар бокс юу хэлэхээ мартчихжээ. Curse you and this world. Аль болох эдрийг цэвэрлүүлэх сайн мэт шинэ орчноор энэ юм өнгөрөөд. Оо, авчи эдрийг. Энд бас нэг юу гэдэм юм бэ? Би одоо л анзаарч штт. Нүхний хайрцаг байдгийг. Тэгвэл нөгөө хайрцаг буцаа нээгдсэн ш магадгүй л. Энэ хайрцаг ч сая ухацсан. Одоо энэ хэсэгт юу өгөх гээд үзье заяа. Тэгэхээр болохгүй та зөвхөн тавыг өгнө гэж. Ингэж бас daily item mail limit reached гэдэг. За, нэг юм том шиг юу орсон. За, гэртээ харина. За, энэ бол хоосон. За, тэгээд үгсэн хайрцгаа дараа нь яаж авдаг вэ гэвэл одоо тэрийг нь зааж өгье. Би энэ орчноос нэг гараадах аюулгүй газар очиод юу руугаа очъё доо. Буцаж кемп рүү очъё. За, блокод бас гарлаа. Өнөөдрийн турш ерөөсөө бараг дроп унахгүй эсрэг очлаа шүү. Дроп хэрвээ яг л юм бол шууд мотоцикл руу очиод юу яа. Тэгээд 5 минутын хугацаатай байдаг۔ Тэгээд 5 минутын хугацаанд нь очиж амжиж явах бол тэгээд хүмүүс зарим хүмүүс чи дропыг тоодоггүй юм а зарим болохоор дропон дээр бас алдсан бас. За, ийшээ ороод буцаад блокод руу орж болно. За, би энэ хоёроо нөөцөлж дөө. За, яаж авдаг вэ? Мэйл рүүгээ орно. Мэйл рүүгээ ороод за дөрвөн хайрцны бор юу саяын сүүлд өгсөн дөрвөн хайрцаг чинь 1500 silver 2 юутай ийм юутай өгдөг. Тэгээд нэг ийм gold plate-ийн хайрцагтай өгдөг. Энэ болохоор 400 silver нэг ийм armor upgrade, тэгээд gold нэмэггүй зүгээр нэг энийг дараа нэг тайлбарлаж өгнө. Энэний учрыг. За, энэ болохоор өмнөх нэгийнх нь claim нь орж ирсэн. Энэ болохоор юуны учиртай бол Iron Soldier-оос нь баяр хүргэе гээд юу өгч байна нэг дөрвөн 494 warehouse дээрээс цол нэмсэн юм байна. А энэ болохоор бүр ур чадрын 5 блок гэдэг юу. Би энд хоёр шиг шар хайрцаг өгөөд нэг юу болсон. Дропны цагаан хайрцаг ерөөсөө өгсөнгүй. За, camp ийн бас юу ирсэн байна? За, syrup. За, энэ хүн над руу дроны манай юу гэрт зочлооч гэсэн юм уу гэсэн байна. Тэрийг нь reject гэсэн байна. Би зочлооч гэсэн энэ хүмүүс reject гэсэн байна. Хайрын юм байна. Тэр нэг юм болсон байна. Миний bonfire party. За, Одоо та ингээд одоо ингээ хайрцагтай за юу. Буцаж гэр лүүгээ харъя гэж за юу. Ингээд тэгэхээр гарахгүй. Таны sheep box таны бие дотор байна гэсэн үг байхгүй юу? Одоо үндсэндээ энд ингээд байна гэсэн. Одоо map дээр дарж байгаад Rego map дээр дараад world map дээр дарж байгаад аль чамаагүй нэг газар очих гол үзэхэд ингээд going гэж юм шиг царайлснаа гэнэт бас л ялгаагүй таны storage.